За, одоо миний нүдээ эдэр будах ээлж байгаа. Миний нүдний юу наалгаа? О, байна. Надад ийм гурван одоо ийм юм байгаа. Энэ нь нөгөө нэг ингээд ингэдэг. Харин энэ нөгөө нэг ингэдэг. Харин энэ ингээд боддог. Одоо би ингээ яг дэлгүүр орох гээд байгаа байхгүй юу? Дэлгүүр орохдоо аль аль дэлгүүр орох вэ гэхээр дэлгэр ханга плаза, дэлгэр их төв, Энзо дээр орох байхгүй. Хамгийн эхэнд орохноос нь Энзо орж ирж байна. Баримбын шавар авах хэрэгтэй. Би сан авна. Одоо бүгд нүдэ будацгаая. Аймар хайран цаг аа. Маргааш л амардаг өдөр. Би бас тэгээд дэлгүүрээр орж нөгөө юу авах байгаа юу билээ? Үсний болт. Үсний болтгүй болчхоод байна хөөрхий. За эс эндээс нэг юм сонгоё. Энийг одоо бидний энд түрхэх байгаа. Юм байгаа. Oh my God. За, одоо би ингэдэг нь яаж байгаа вэ гэхээр та нарт одоо тодорхой яая л та. За, байж байгаарай. За, sorry, жоох удчихлаа. Тэгээд нэг нь дутуу болгочихжээ. Яа. Жоохон энэ хар өнгөнөөс аваад ийм бол. Нэг аймар хар шүү. Энэ тэг аймар хар. Лэг лэг. Тэг тэрийгээр будчих уул би хүмсэгтэй байхгүй юу? Тэгээд энийг яахта part 3-аар.